Замдэрийн салбарт 2013 онд хөгжлийн банкны санхүүжилтээр хийх хөрөнгө оруулалтын төсөл ажлын явцын талаар улсын хурлын эдийн засгийн байнгын ороонд замдэрийн сайдгаан зүг танилцууллаа. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусгасанчлан энэ жил хөвсгөл дорнод, Дорноговь, Дундговь, Өмнөговь, Баян Хонгор зэрэг аймгийг Улаанбаатар хоттой хатуу үйлчлэлтэй замаар холбох ажил хийх бөгөөд гүйцэтгэгчийг шалгаруулчихсан зарим ажлыг эхлүүлээд явж байгаа талаар сайд дурдлаа. Энэ жил нийт 1800 км зам барихаар төлөвлөсөн байна. Энэ ажлыг танилцуулах үеэр 5-7 төмөр замын талаар хөндсөн бөгөөд өмнө гүйцэтгэгчийг хууль зөрчин шалгаруулсан байсныг болиулсан гэж ганц үг сайд мэдгдлээ. Шинжлэх ухааны газар 2000 байгууллагаас хойш 5 саяны гүйцэтгүүнтэй ажлыг байгуулсан. Эдийн засгийн хөгжлийн сайд, үйлдвэр хөдөө аж ахуйн сайд, зам тээврийн сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга, уул уурхайн сайд орсон. Энэ ажлын хэсэг ажилладаг төмөр зам 5 толгой эдийн засгийн хэрэгсэнд оруулалттай холбоотой дүгнэлт гаргасан. Энэ дүгнэлтээр бол ээлж дараатай явах зүйтэй байна. Юуны өмнө олгосон нэр бүтээх компаниуд олгосон тусгай зөвшөөрлүүд бол хууль зөрчсөн байна. Энэ хүчин болгох зүйтэй. Мөн 5 толгой эдийн засгийн хэрэгсэнд оруулахаас өмнө төмөр замынхаа асуудлыг шийдэх зүйтэй байна гэдэг ийм дүгнэлт гаргасан. Энэ дүгнэлтийн дагуу өнөөдөр ажил хийгээд явж байгаа. Монголын төмөр зам компани шинэ төслийг хэрэгжүүлэх шинэ төмөр зам компани байгуулсан. Энэ төмөр зам энэ компанийн 49% хөрөнгө оруулалт хийдэг гадаад хотын хөрөнгө оруулагч нар урьсан байгаа. За 12.20 компани санал өгсөн. Энэний дагуу урдчилсан хэлцээр хийгээд урьж хасаас гарсан. Одоо дотоодын 3, гадаадын 7 компани богч хасаанд шалгарсан байгаа. Энэ компаниудтайгаа хөрөнгө оруулалтын зэрэг цааш нь хөгжүүлээд явахаар ингээ байж байгаа. За бондны хөрөнгө оруулалтаас 400 сая долларыг бол шинэ төмөр зам компани санхүүжүүлэхэд шийдвэр гарсан. Энэний дагуу эхний ээлжийн 200 сая долларын санхүүжилтийн гэрээ хүчтэй мандаттай хийхээр төлөвлөсөн байгаа. Энэ мөнгө ороод ирэнгүүт 5 толгой Дашин Сухад чиглэлийн 267 км төмөр замын барилгын ажлыг эхлүүлэх боломжтой ийм төлөвлөлтөд ажиллаж байгаа. 5 толгой Дашин Сухад чиглэлийн төмөр замын ажлыг эхлэх боломжтой тийм гүйцэтгэж байхгүй хэцүү байхгүй гүйцэтгэж өгөхгүй одоо цаасан дээр гарч явж байгаа гэж ойлгох шөнөд юм байна. Тодорхой зэмлэлтэй. Өнөөдрийн байдлаар яг 5 толгой Дашин Сухад чиглэлийн 267 км төмөр замын бүх одоо техник эдийн засгийн тооцоо судалгаа ажлын зургийн хийгдээд дуусчихсан. Техник тоон төхөөрөмжөд татчихсан. Гүйцэтгэгчийн сонгон сонгогдчихсан. Туссан гүйцэтгэгчдээр сонгогдсон. Эхний ээлжийн газар шорооны ажлууд нь хийгдээд эхэлчихсэн. 20 орчим км-ийн ажил хийгдчихсэн байна.